Шинэ оны бэлэг болгож төрийн албаа хаагчдын цалинг 8% нэмж байгаагаа өнгөрсөн 7 өдөрт засгийн газар зарлаа. За харин тэтгэврийн хувь хэмжээг хэдээр нэмэх вэ гэдэг асуудлыг шинэ он гарангуут нийгмийн хамгаалал хөдөлмөрийн яамны зүгээс судалгаа хийсэн үндсэн дээр бас мэдэгдэнэ гэдгийг өнгөрсөн 7 өдөрт мэдээллээ. За төрийн албаа хаагчдын цалинг 8% нэмээд яг хідэн төгрөг болж байгаа вэ? Дундаж цалин тийм ээ нийтдээ үүнд гисний төгрөг зарцуулах вэ? Тэгээ яг тэр шинэ нэг төрийн албаа хаагчдын янз бүрийн шатлалаараа ингээд цалин авч байгаа. Тэгэхээр яг тэр тухайн үндсэн цалингийнх нь 8% ингэж нэмэгдэнэ. За энэ дээр бас нэг зүйлийг тодруулж эхлэхэд он гараад энэ 1 сарын 1-ний өдрөөс төрийн албаны тухай шинэ хууль үйлчилж эхэлнэ. Тэгэхээр энэ төрийн албаны тухай хуулиар бол бас төрийн үйлчилгээний албаа хаагчдын цалин бол үндсэндээ нэмэгдэж байгаа. Нөгөө багш имч гэдэг энэ хүмүүсийн цалин бол ахиж нэмэгдэхээр бол болж байгаа нэг ийм шин зохицуулт бол орж байгаа. Энэ ямар нэмэгдэл вэ гэхээр ажилласан жилээс нь хамаарат одоо төрийн үйлчилгээний албан тушаанд хамгийн багадаа 7 жил ажилласан байх юм бол тухайн хүний үндсэн цалин дээр ахаад 5% нэмэгдэнэ гэсэн үг. Тэгэхээр одоо яг 7 жил ажилласан төрийн үйлчилгээний албан хаагч шин багш гэхэд 13% одоо ингээд цалингаа нэмүүлэх ин боломж одоо 2020 оны 1 сарын 1-наас бас үүсч байна. За ер нь бол яг засгийн газар шатаараатайгаар энэ цалин хөлсөг бол нэмж 2017 оноос эхлээд цалинг бол бас инфляцийн түвшинтэй ингээд уялдуулаад нэмээд явж байгаа л та. А тэгээд төтөрийг ч гэсэн бас ингэж сайхан бас нэг нэмсэн энэ 19 онд. Тэгэхээр ер нь бол энэ нийгмийн хамгааллын бодлого тал дээр бол засгийн газар бас үйл ажиллагааныхаа мөрийн хөтөлбөр тусгагдсан жил бүхэн инфляцийн түвшинтэй уялдуулж энэ төрийн албаа хаагчдын цалин болоод төр тэтгэмжийг бол нэмнэ гэдэг энэ зорилттойхоо хүрээнд бол эдгээр арга хэмжээг бол авч хэрэгжүүлж байгаа юм байна. За түрүүн нөгөө хэлсэн төрийн үйлчилгээний албаа хаагчдын ажилласан жилээс хамаарат одоо энэ төрийн албаны тухай хуулиар нэмэгдэх энэ цалингийн нэмэгдэл дээр шин 142 тэрбум төгрөгийг ирэх оны төсөвт шинэ суулгасан байх жишээтэй. За энэ мэтчлэнгээр бол үндсэндээ энэ нийгмийн хамгааллын чиглэлээр засгийн газар одоо энэ цалин хөлсийг нэмэх асуудал бас үе шаттайгаар он гараад ч гэсэн одоо тэтгэврийн нэмэгдлэр үргэлжлээд явах юм байна. Засгийн газар хуралдаад төрийн албаа хаагчдын цалинг 1 сарын 1-ээс нэмэгдүүлэх шийдвэр гарсан. За тэгээд 1 сарын 1-ээс төрийн албаа хаагчдын цалин бол нэмэгдээд 1-дүгээрт явна. За 2-дүгээрт төрийн албаны шинэ хууль батлагдсантай холбогдуулаад одоо бас нэлээд дүрм журмд өөрчлөлтөд орсон. За энэ хүрээнд бол төрийн үйлчилгээний салбарт одоо бас ажиллаж байгаа 128 мянган хүний одоо төрд ажилласан жилийн хугацааны нэмэгдэл одоо бас нэмэгдэж орно гэдгийг одоо бас онцолж хэлье. Ер нь бол цаашдаа манай хөдөлмөр нийгмийн хамгааллын яам бол тухайн жилийн инфляцийн түвшин ямар байх вэ? За тентэй уялдлаа жил болгон одоо өөрөөр хэлбэл цалин тэтгэврийг одоо бас нэмэгдүүлж хэвшээ гэсэн ийм бодлогыг баримтлаж ажиллаж байгаа. За ингээд 2020 оны 1-р сарын 1-ээс төрийн албаа хаагчдын цалин нэмэгдэх нэ. За тэтгэврийн хувь хэмжээч гэсэн нэмэгдэх юм байна. За уул нь энэ цалин тэтгэврийг нэмэхдээ зарлахгүйгээр нэмдэг ийм жишээ байсан. За ягаад гэвэл энэ нас үнийн өсөлтөнд нөлөөлөхгүй байх үүднээс ийм арга хэмжээ авдаг байсан. За гэвч энэ удаад бол засгийн газар төрийн албаа хаагчдын цалин үсийг 8% нэмж байгаагаа ийхүү зарлаа. За үнийг буруутгаж байгаа байр сууриуд бас нийгэмд мэрсэр байна. За үнэхээр бас инфляцтай харьцуулаад үзэх юм бол яг инфляцтай харьцуулаад 8% нэмж байна гэж хэлж байгаа ч гэсэн өнөөдөр үнийн өсөлт улсын дундч инфляцийн байдлыг аваад үзэхэд энэ 8% өсөлт нь өөрөө бодит байдал дээр байгаа инфляци болон үнийн өсөлт гэх мэт энэ зүйлсийн нэмэгдэл өсөлтийг гүйцэж чадахгүй гэдэг бас эргэлзээ төрж байна л да. За ер нь энэ жилийн хувьд одоо хамгийн сүүлийн мэдээлэлээр гэхэд ам долларын ханш өнөөдөр 2790 орчим төгрөгт байна. Өссөөр л байна. Юаны ханш гэхэд 390 төгрөг болсон байна. Рублийн ханш 43 төгрөг болсон байна. Гэх мэтэр ханш бол валютын ханш өссөн хэвээр л байна. Гэтэл манайх ч одоо импортын хэрэглээ маш өндөртөө бараг 70 орчим хувьд нь бол импортын бараа бүтээгдэхүүн хэрэгэлдэг улс ормоо шүү дээ. Ингээд бодохоор энэ талаасаа бол бараа бүтээгдэхүүний үн ханш нэмэгдэх эрсдэл нь өсөд байдаг. За дээр нь 9 төрлийн татврыг нэмсэн тийм ээ. Татвар нэмсэнтэй холбоотойгоор бас л энэ үнийн өсөлт нь нөлөөлөхгүй гих баталгаа бол алга байна. Ингээд бодохоор энэ цалин хөлсний нэмэгдэл бол бас яг хувийн байгууллагуудын ажилтан албаа хаагчд маш хүндэт тусгал да. Хувийн байгууллагууд өнөөдөр хувийн хөвслүүд эдийн засгийн хувьд ахиж чадахгүй байгаа тохиолдолд төрийн албаа хаагчдын цалин хөлсийг ийм хүү нэмснээр үр хэрэглээний бараа бүтээгдэхүүний үн бол нэг л өглөө босоод ирэхтэл өссөн байдаг шүү дээ. Тэгээ бусдыгаа хөлдөөж ирдэг нэг ийм зүйл байна. Тэгэхээр эдийн засгийнхаа нөхцөл байдлыг суураар нь сайжруулахгүй бол
ер нь энэ төрийн албаа хаагчдын цалин хэсэгчилж нэмдэг асуудал нь эргээд төдийлөн үр дүнд хүрэхгүй л гэдэг хүрдэггүй л гэдэг ийм зүйлийг л хэлэх гээд л байна л да. За үндэсний статистикийн хороноос гаргасан судалгаагаар сүүлийн жилүүдэд өрхийн орлого нь зарлагаасаа давхгүй байгаа дүнгууд тасралтгүй гарч байгаа шүү дээ. Өөрөөр хэлбэл бидний орж байгаа олж байгаа мөнгө гарч байгаа зарлагадаа бол хүрэхгүй байгаа. Бид нар дандаа өөр тавьж амьдарч байгаа гэсэн үг. Иймэрхүү бол дүр зураг статистикийн мэдээлэлэр бол байн гарч байгаа. Тэгэхээр энэ дээрээ бас анхаарч дөрвтө арга хэмжээ авахгүй бол хэдий цалин өгс нэмээд ч өнөөдөр амьдралын чанарт нөлөөлж чадахгүй ийм дүр зураг бол харагдаад байна л да. Тэгээ эх хонд одоо ямар өөрчлөлт гарах юм, ямар ахиц гарах юм хэлж мэдэхгүй байна. Бидний хувьд бол хүлээгдэж байгаа өрнөд байгаа тийм ээ. 2020 оноос эхлээд бид хятадын үрийг төлнө, ингээд цаашаа бондуудын үргээд жагсан маш их хэмжээний өрөд байгаа. Тэгэхээр энэ бүхний цаана одоо яаж гарах вэ? Өнөөдрийн инфляцийн өсөлт тийм ээ. Ард иргэдийн нуруун дээр одоо хэрэг ачаа ирэх үү? Үнийг төр засаг хэрхэн одоо оновчтой зохицуулж чадах вэ гэдэг нь бас санаа зовоосан л асуудал байна. За ам долларын валютын хааш ингэж өсөж байгаа дээр гадаадын хөрөнгө оруулалт саарах бас нэг юм шалтгаан нөгөө саарлж чагсалт байгаа. Холбогдох албаныхан тодорхой хугацаатаа үүрэг даалгавар аваад ажиллаж байгаа гэдгийг бол эрх өрөгчд албаныхан бол мэдээлсэн. Тэгээ өнгөрсөн 7 хоногтос засгийн газраар саарлж чагсалттай холбоотой холбогдох хуулийн төслүүдийг хилэлцсэн гэсэн. Энэ дотор яг ямар асуудлууд байна? Юу нэр хэрэгцээтэй байна? Тэгээ ерөнхий сайд бол сангийн сайд Хүрл Баатарт үүрэг өгсөн байлаа. За энэ Монгол улсыг саарлж хөсөлтөөс нин даруй гаргах энэ ажлын хэсгийг бол ахлаа гэж. За энэ дотроо бол маш тодорхой 6 сарын хугацаанд багтаж одоо Монгол улсыг энэ олон улсын ФАТФ-ийн одоо саарлж хөсөлтөөс гаргаа гэдэг ийм үүргийг өгсөн. За ингээд сангийн сайдаар ахлуулсан авлигатай тэмцэх газар хууль зүйн дотоодын яам, тагнуулын байгууллага, санхүүгийн зохицуулах хороо Монгол банк гэсэн одоо маш олон төрлийн байгууллагуудыг багтаасан ажлын хэсэг бол ямар ч байсан ажиллаад явж байна. За энэ 7 хоногт яг энэ саарлж хасалтаас гарахад бид бүхэн ямар эргэцүүлэн хувьд одоо шинжилгээ хийх ёстой бай гэдэг чиглэлсэн энэ 7 хуулийн зэслэг бол засгийн газар хилэлцэн гэдэг энэ мэдээлэл бол энэ 7 хоногт бас сангийн сайд өглөө. За ФАТФ-ийн одоо яг анхан шатны гэж хэлж болохоор энэ хурал одоо он гараад 1 сард бийж хатна зохион байгуулагдах юм байна. За дараагийн хурал нь бол 2 сард дахин одоо болохоор ийм төв бол зарлагдсан. Тэгэхээр энэ хоёр хуралд Монгол улсаан одоо энэ саралч хасалтаас гаргах сангийн сайд ахлуулсан ажлын хэсгээс тодорхой хэмжээнд бид бүхэн ийм өөрчлөлт шинжилтийг хууль эрх зүйн хүрээнд хийж та бүхний одоо өгсөн энэ үүрэг чиглэлийг бол ингэж хангаж ажиллаж байна гэдэг энэ мэдээлэл бас тодорхой хэмжээнд өгчих юм бол за эх 6 сард болох энэ ФАТФ-ийн одоо бас өргөдсөн хуралд нь оролцоод энэ саарлж хасалтаас гарах асуудлаа ярих энэ боломж бол үндсэндээ бас нэгднэ гэдэг энэ тайлбарыг энэ 7 өнөгт сангийн сайд Хүрл Баатар олон нийтэд мэдээллээ. Одоо бол ямар ажил хийгдэх вэ гэхээр 1 сарын 20-нд бол Бээжинд тэр хамтарсан групп гэдэг нь хурал болох юм. Тэгэхээр 1 сарын 8-наас өмнө бол Монгол улс өөрөө тайланга өгөх ёстой. Тэгэхээр энэ тайланг бол одоо ажлын хэсгийн нийлээд анхаарч дээр нь одоо ажиллаж эхэлж байна. Тэгээд үүний дараагаар 2 сарын 20 дээр одоо ФАТФ-ийн хурал болно. Тэгэхээр 1 сар, 2 сар, дахиад 5 сар joint group буюу хамтарсан бүлгийн хурал болно. Энэ бүх хурлууд дээр өөрсдийнхөө хийсэн ажлаа танилцуулаад, тайлбарлаад нийлээд ажиллана гэж бодож байна.